За сайн байцгаана уу? Анхны подкастад минь тавтай мөрөл. Энэ подкастаараа та бүхэндээ би сонирхолтой, хэрэгтэй мэдээлэл хүргэн дамжуулах болно. Тэгээ өнөөдрийн сэдэв маань гадаадд амьдран сурахад яг ямар гэдэг вэ? Тэгээ энэ сэдвийн талаар ярихаар та бүхэнтэйгээ туршлагаасаа хуваалцахаар би сайн найз Нимагаа урьсан байна. Сайн уу Нима? Сайн уу залуу. За бид хоёр хамт мөн тусдаа гадаадын орнуудад сурч байсан. Тэгээд би одоогоор өөрөө гадаадд сурч амьдарч байгаа. Нима минь Монголд очсон амьдралаа өгөөд явж байгаа. Хэлцгээе. Би бинээс асуулт асууцгаая. За тэгээ эхний асуултаа би Нимагаас асууя. Сурсан орндоо очиход анхны сэтгэл чинь ямар хөө байсан талаараа надтай болон сонсогчтой хуваалцсан уу? Яа, сурсан орн Итали анх залуучтай 7 жилийн өмнө хамт очиж байсан. Тэр 13 он юм байна. За Италид очингод мэдээ зэрэг анхны сэтгэл их гоё орчинтай байсан. Ингээл байшин байрлал гудамж талтай маш гоё хуучны тэгээд их сонирн байсан л да. Тийм юм одоо киноноос л харж ирсэн юм чинь тэгэл ваа ямар гоё юм бэ гэл. Тэгээд бас их кофе ингээ хаасаагүй өнөртдөг. Нөгөө дулаахан цаг агаартай болохоор намайг буцсан 10 сард ч гэсэн гадаа ингээд задгаа баарнууд ингээд байдаг. Сандал ширээ гаргаад тавьсан хүмүүсийн ингээд кофе уугаал, италичуудаа кофе уугаал, тамирчдаа юм ярд суухтаа бол маш сайн. Тэгээд кофе ингээд хаасаагүй өнөртдөг. Тэг их чигтэй зөөлөн дулаахан цаг агаартай. Одоо миний үзсэн хамгийн урт намар байсан. Тэр 13 оны намар бол яагаад тэгэхээр би энэ дээрээс Улаанбаатараас 10 сард явсан. Тэгэхээр чинь манайд бол баг өвөл болж байсан. Гэтэл Италид очсон чинь ингээд намар нүргэлжлээ л гэдэг хിവэрэ. Тэгээ лөө ямар урт намар вэ гэдэг. Тэгээд нөгөө нэг айгуу тийм том олбор сарн авчнууд ингээд газраар унчихсан. Их гоё үзэсгэлэнтэй байсан. За бас нэг сонин зүйл гэвэл нөгөө Европ хүмүүсийн царай ингээд адил төстэй санагдаад хэрвээ хүмүүс нь хоорондоо хоёр хүн жишээ нь хоорондоо төстэй царайтай байх юм би их сайн ялгахдаггүй байсан. Тэгээд бараг л жил мөлийн дараанаас л ингээд амар сайн ялгадаг болсон баха. За Болониад очсон миний анхны сэтгэл юм байна. За Бологийн үед ямар хойсон бэ? Чи тэгээд Италид ямар байсан дээр нэмээд Канадад ямар байсан тухайгаа яриач. Тийм. Яг чиний нөгөө хэлсэн шиг Европ хүмүүсийн царайг ялгаж чадахгүй айгу хэцүү байсан гэдэг. Тэгээ хэлсэн чинь миний санаанд нэг юм орчлоо. Нөгөө Европ хүмүүс их чинь киноноос харж ирсэн шүү дээ. Одоо Итали явсан юм тий. Тэгээл ёо ямар өндөр хамартай юм бэ? Ёо ямар том нүдтэй юм бэ? Яагаад ийм сонин цэнхэр ногоон нүдтэй гэдэм болоо гэж амар гайхдаг. Тэгээл ингээд амьдрал ингээд бүр ингээд биеэрээ нүдэрээ ингээд харахаар ингээд сонин байд юм гэлээ. За миний хувьд Италид очиод барилгууд нь амар одоо гоё тэгээ үзэсгэлэнтэй бүр ингээл камера гаргаад зураг авчмаар юм шиг санагддаг. Тийм байсан. Тэгээд тэр байшин барилгууд нь амар өчнөө олон жилийн өмнө баригдсан барилгууд одоо хүртэл тэгээ байж байгаа гэхээр би л амар одоо гайхдаг гэсэн. Яа энэ хүмүүс одоо тэгээ дурсан энэ одоо барьсан юмнуудаа сайн хадгалж чадж байгаа юм шүү гэж бодож ирсэн. Тэгээд хоолны соёл юу иддэг тэгээ хоолоо яаж иддэг тэр цагаар иддэг. Тэгээ бас кофе хүмүүс амар уудаг. Италид байж байгаа Канадад ирсний дараа юу н өөр санагдсан гэх юм бол Италид хүмүүс кофе уухтаа ингэж уудаг заяа. Одоо зөвхөн ийм жижиг хаяанд эспрессо жуух юм уу тий зүгээр ингэж шууд болгочдөг. Тэгсэн чинь Канадад ирсний дараа кофений соёлыг харсан чинь яг ийм одоо миний ажилтдаг нэг газар бол баахан крем хийгээл заяа өстөө 3-4-өөр нь хийгээл тэгэл 3-4 чихэр хийгээл ингээл амар их тэгэж уудаг. Зүгээр кофег бол хар дангаар нь гэж өстой байхгүй амар ховор. Тэгээд тэрийг ингээ харчаад за газруудад өөр үд юм байна да гэл. Тэгээ Италид бол цаг агаар амиргүй тийм чихтэй дулаахан байсан. 100 бол айгүй халуун намар хаврал айгүй гоё. Өвөл нь болохоор амар хүтэн. Цаг агаарынхын температур нь нэмэх 10 нэмэх 5 байгаар амар хүтэн санагддаг байсан чихтэй болохоор. За тийм юм байна. Хамгийн сонир санагдсан юм гэх юм бол Италид одоо оюутан байгаад очичвал лекцийн хийгэмд орлоо. Тэгэл ороод суужаал амар сандарсан байгаа шүү дээ би гэдэг юм чи. Тэгээ сууж исэн оюутнууд нь орж ирээл ингээл одоо нөгөө цүнхээ ингээл газар тавиал
хувцас тайлал ингээл газар шидээл тэр надад амар санагдчихсан. Монголд зүгээр юм байхгүй шүү дээ. Ангид ороод хувцас ингээл өглөгдөг. Эсвэл нөгөө нэг ширээнийхэн доор тавьчихдаг шүү дээ. Эсвэл сандал ширээ ингээл хизээч газар тавихгүй шүү дээ. Тэгэх юм бол өстө сонир санагддаг шүү дээ. Тийм байсан. Тэгээд бас нөгөө гадуур ингээл явж хахад оюутнууд ч зүгээр ингээл тэг гадуур явж байгаа залуучууд юм уу? Газар ингээл нөгөө юун дээр сууж идэг. Гадаа нөгөө нэг центэн дээр тэр айгуу сайн шууд газар суучдаг. Тийм шууд газар суучдаг. Хамаа намаагүй цүнхээ тавиал дэрлээл хөвтөг ч юм уу тий. Тэр бол өстой айгуу тийм Итали хүмүүстээ айгуу тийм чөлөөтэй юм бэ нэлээ. Тэг Канадад ирээд хүмүүс нь ийдэлдэг санагдсан. Жишээлбэл автобусаас буухад жолоочтой хүмүүс баярлаа гэж амар хэлдэг. Тэрийг би харчаад хөөх ямар сони. Одоо хүртэл би тэрийг дасахгүй байгаа шүү дээ ямар сони. Тэгээд ёо ямар сони. Харин би ингээд хэлэхээр амар юу санагдаад заяа. Заримдаа ингээд зориг хүрсэн үедээ хэлдэг л тээ. Thank you гэж амар буугаад. Гэхдээ одоо хүртэл хэлэхээр оноос гарч өгөхгүй ёо гэж. Манай найзууд амар гарахтаа thank you гэж амар чанга хэлээд би явах хэлэхгүй тэгээд манай найзууд асуудаг. Чи яагаад хэлэхгүй байгаа юм гэхээр мэдгүй одоо хүрсэн санагдаад тэгээд. Харин тэр сайн уу гэж хэлэх бол бас ингээд ихийн хэсэгт амар сонин санагддаг тийм. Би уустаалч бол ингээд хүмүүс банкнд ороод ингээд зөөрч гарахтаа эсвэл орцонд ингээд тааш марахтаа сайн уу гэж хэлдэг. Тэгмэд ингээд анх амар тахал юу ярьж наа таньдаг болоо би өмнө таарлаа юу илээ гэж. Тэгээд сүүлдээ ингээд яалтчгүй тасаалаа ингээд харин ч ингээд сайн уу гэж хэлэхгүй болно тийм ээ. Бас эсвэл ямар нэгэн зүйл ингээд буруу ч юм уу дутаа болоод байгаа юм шиг санагдаад байсан. Тэр сайн уу гэж хэлэх байна шүү. Тийм. Тэгээд бас Канадад нэг миний нүдийг нээсэн юм гэвэл энд хүмүүс замынхаа дүрмийг амар дагдаг. Хэдий юутай байсан ч гэсэндээ одоо зам бүглэрсэн ч гэсэндээ заавал дүрмээ дагдаг. Тэгэхээр энэх зэгцтэй хүмүүст ч ямар, эргэн тойронд байгаа хүмүүст нь ч ямар. Тэгээд бас одоо энд болохоор нөгөө нэг хүмүүс цагаа өнгөрөөх одоо салхинд гарах гарыг ивэл амар тийм олон тийм паркууд идэг. Зориулсан. Тэгээд өгөгдсөн нэртэй тэр парк, энэ парк гэдэг. Тэгэл очиод сайхан барбекю, мах шарах ч юм уу, эсвэл зүгээр тоглоом тоглох ч юм уу, гольф тоглох юм уу, тийм юм амар их ямар ч мөнгө төлөхгүй тэгэл очичдаг. За тийм их л энэ да миний анхны сэтгэл гэвэл. За тэгээд дараагийнхаа асуулт руу явъя. Гадаадад амьдрахад сурахад бол нэг одоо хэцүү юмнуудын нэг гэвэл одоо байр хайх, байр түрээслэх, динамаас тэрийг сайн мэдж байгаа байх. Тэрний талаар одоо хоримтлуулсан туршлагууд их байгаа байх. Тэгээд тэрний талаар бодсооч. Яа, энэ бол хамгийн амар асуулт. Байр яг өөртөө таарах айтайхан байр хайж авах гэдэг бол хамгийн хэцүү амар хэцүү асуулт. Тийм шүү. Тэгээд би хүмүүс дараа нь хэлдэг байхгүй юу? Хотод болооны нэрээр авдаг юм. Чи ингээд байртаа болцсон бол чиний асуудал ингээд бараг ингээд ихэнх асуудал чинь бараг тэр чигтэй юм шийдэгдсэн гэсэн үг ээ. Тэгээд би анх очиод болохоор Монгол найзуудаа байрт нэг жил түрээсэлсэн. Тэгээд дараа оюутны дотор байранд ороод тэгээд ингээд гайваасан. Ер нь бол Болоны болохоор 480,000 орчим хүн амтай. Тэгээд дээр нь манай их сургуулийн оюутнууд гээд 80,000 орчим оюутан нэмэгддэг. Тийм жижигдэр хот байсан. Гэтэ 80,000 оюутан гэдэг бол маш их хөдөлгөөнтэй. Тэгээд тийм олон оюутан байгаа учраас байр яг ингээд айтайхан байр, тэгээд хотын төв байр олон гэдэг бол маш хэцүү асуудал байдаг. Ер нь бол 9 сарын эхний 2-7 хоног гэхэд байраа одоо олсон байх хэрэгтэй ч юм уу. Тэгэхгүй тэрнээс хойшлохоор ингээд лаврагддаг. Тэгээд хамгийн анх очоод байр түрээслэхэд бол нөгөө хүмүүстэй уцаар холбогдох, Итали хүмүүсийн хордог яриаг ойлгох юм гэж асуудлууд байсан. Тэгээд тэрний дараа би оюутны байранд орсон болохоор юм гайгүй болсон. Гэхдээ би яг төгсөх үеэрээ болохоор нэлээд байртай амьдсан. Нэг сонирхолтой Airbnb-гээр дамжуулаад Болоны 1 сар байр түрээсэлжсэн. Тэр их сонирхолтой байсан. Тэгээд байр хайж байгаад нэг хамт амьдарч байгаа хүмүүс их чухал шүү дээ, тий. Сонин roommate-ууд тий болно. Тэгээд сүүлд болохоор яг нэг оюутны байранд гараад гэтээ нөгөө өмнө ирснээс давуу талтай байсан танилт найз нөхдөд болсон байсан. Тэгэхээр найзуудынхаа хажууруу түрээслэх эсвэл хамт байр түрээслэх гэх мэт тэгээд явсан. Ер нь бол Болоны байр түрээслэх гэдэг бол
Америк азны асуудал л да. Чи харин Канадад ямар байсан тухай илүү яриад. За миний хувьд Канадад ирээд тэг юу ч мэдэхгүй яадаг юм болоо гэл. Айгу эхлээд бол очин болоход их удсан. Ямар ч таажээс эхний үлрэлтээ бол хэлний бэлтгэл сурч байхдаа оюутны байранд 4 сар амьдэрсэн. Тэгээд 4 сар дуусаад за одоо яах вэ? Дараа нь үргэлжлүүлээд оюутны байранд амьдрах уу эсвэл байр түрээслэх үү гэдэг асуулт надад гарч ирсэн. Тэгчээд би за ер нь энэ дээл амьдарч даа гэж шийдээд тэгээд нөгөө аппликейшн өгсөн чинь манай нэг найз нэг өрөө түрээсэл манай найз түрээсэлж байна. Чи тэрэнд орох уу? Над оюутны байрнаас чи хэмдэх юм байна гэд. Тэгээд одоо оюутны байранд амьдрахаа болоод тэр хаусны basement гэд Канадад бол аягүй тийм их хаустай. Тэгээд тэр хаусны доор нөгөө агуулгах гэд ер нь хүмүүс ашигладаг. Тэрийг зарим хүмүүс нөгөө өрөө болгоод одоо амьдрах маягийн болгочдөг. Тэгээд тэнд амьдарч исэн. Тэнд их дурсамж бол заяа айгүй амар хүүтэн байсан. Тэгээд тэнд орчвол амар хүүтэн халаалт байхгүй. Тэгээд амар ханахгүй нөгөө basement болохоор сонх амар жижигхэн. Тэгчээд тэнд нэг 6 сар амьдарчаад дахиж нүүхээ шийдэх үед бол би өстой өөрөө хүний тусламжгүйгээр байр хайж эхэлсэндээ нөгөө ажилд ороод арайгаагүй дүрмгий болоод одоо юу гэх хэл англи хэл сайжирсан байсан болохоор үйл явц нь бол арай амар байсан. Нэг хэцүү биш байсан. Тэгэл бас ингээд нөгөө нэг банкар дамжуулаад энийг тэрэ мөнгө шилжүүлэн тэр гэдэгт бол би юусоо дасаагүй байсан. Одоо Канадад бол заавал байр түрээслэхэд нөгөө одоо security deposit гэдэг заавал нөгөө барьцаа мөнгө өгөх хэрэгтэй. Тэгээд гэрээ дуусны дараа авдаг тийм барьцаа мөнгө өгөх хэрэгтэй. Тэрийг ингээл банкар шилжүүлгээл тайлбарлаж яхад нь бас тэр мэрийг ойлгох гэж бас зогсоон яана юу гэдэг юм бол амар одоо нөгөө агааралтай ингээд сонсол за окей за гэл тэгчээд банк руу гээл өстой цагийн дотор бүх юмаа ингээд амжуулал. Тэгэл тэр байранд орж исэн санагдтыг. Тэгээд тэр байранд амьдрахдаа би хэлний бэлтгэл сурж исэн хоёр гадаад оюутантай ярьж агаад тэгээ би биндээ мөнгө хэмнэхэд туслаад тэгээ инээ тэрээгээд тэгээд амьдрахаар шийдсэн. Тэгээ бид гурав тэнд нэг жил хагас амьдэрсэн шүү хамт. Тэрний дараа бас хідэн өрөө түрээсэлсэн хамт амьдарч исэн хүмүүстэй тохирохгүй юмнууд их байсан, таарахгүй юмнууд их байсан. Энийг тэрэ гэж жагаад түрүү жилийн 9 сараас би ганцаараа амьдрахаар шийдэв. Тэгэл ганцаараа амьдарсан да. За дараагийн асуулт нь юу вэ гэвэл Нима бит хоёрын хамгийн сайн мэдэх юм байхаа бас тэгээд нийтийн тээвэр гэж бас нэг асуудал байгаа. За нэг гадаад оронд очиод бас нийтийн тээвэр яаж хэрэгэл сурах вэ? Яг ямар хөө юм болоо? Тэг яг хаашаа яаж явах вэ гэдгийг сурах хэрэгтэй байдаг. Тэгээд чамд ямар хөө байсан бэ? Ямар туршлага хөрөмтлүүлсэн бэ тэр талаар? Туршлага Италид ер нь алхах гудамжнууд ихтэй гудамжнууд тэгэл ингээл гудамжнууд бүгдээр нэг нэртэй тэр наах сонир санагдчихсан. Яаж тэ бүх гудамжнууд нэрийг цээж байна гэх. Тэгэл болооны аюу романтик стандартыг аваад батгаад би гэхдээ ингээл Ямара Дузе гэх нэг жүжигчний нэрээр нэрлэгдсэн гудамжууд амьдарчсан. Дараа нь Грета Гарбо гэдэг бас нэг жүжигчний нэртэй гудамжууд амьдарчсан. Одоо батгаад аюу романтик. Тэгээд би болооны очоод яг нийтийн тээвэр гэхээс илүү аюу халахад сурсан. Манай оюутны байр 3 жил амьдарсан байр маань их суулаас 40 минут алхах зайтай байдаг байсан. Амар хурдан алхаас үүлдээ бараг 35 минутанд л очтой болсон шүү. Тэгээд юугаар явъя гэхээр автобусаар явъя гэхээр автобусаар явахаар бараг 30 минут болоо. Нэг ялгаагүй тэгээд за болоо ер нь алхахчээ гэдэг. Тэгээд алхахтай болсон. Тэгвэл нас дугуй унах боломжтой. Гэхдээ би дугуй унах чаддгүй байсан. Тэгээд за ер нь алхсан дээр юм байна. Тэгээ алхахтай байсан. За Италид нийтийн тээврийн одоо нэг хоёр сонирхолтой зүйл байна. За нэг нь болохоор одоо хүмүүс
одоо ялангуяа Монгол хүмүүс бол очиж дүрм журамд зохицож сурна, нийтийн дээр ашиглах болоод тэр нь одоо юу гэсэн үг вэ гэхээр жишээлбэл амралтын өдрүүдээр бол хотын төвийн гол замуудыг хаагаад ерөөсөө машин явдаггүй хүмүүс явдаг. Тэгэхээр автобуснуудын маршрут өөрчлөгддөг. Тэрнийгээ дагаад цаг нь бас өөрчлөгддөг. Тэгэхээр одоо ажлын өдрүүдээр нэг автобусанд суудаг байлаа. Амралтын өдрүүдээр тэр автобусандаа сууя гэвэл одоо арай удаан хөтөх болон тэр автобусанд цаг ганц хоёр өртөг ч юм уу. Эсвэл ингээд хотын төвөө биш ингээд жоохон тахаар маягтай тойрч явна. Тэгээд энийг ажиллагаа зохицуулах хэрэгтэй болдог. За хоёр зүйл нь болохоор аюу гоё. Ер нь нэг хямдхан нислэгүүд аюу багтдаг. Жишээлбэл Ryanair, EasyJet гэх тэд болохоор задлан хүмүүс дээрээс зөвхөн ингээд өөрөөр эсвэл ингээд гарт тийшээ аваад аялах боломжтой 20-оос доош явааны нислэгүүдийг их санал болгодог. Тэгээ би болвол нэг удаа бүр маш азтай Барселоноос буцаад Болоны руу 2 талын нислэгийн билет би 10 еврогаар авчихсан. Чи одоо Монгол нэг 40,000 гаруй мянган төгрөг. Тэгэл бүр ямар гоё вэ? За хавцаас гацаа бэлтээ яа гэж тэгээ явж исэн. Тэгэхээр яг ингээд тиймэрхүү хямдхан арай тээврийн компанид нөгөө аппликейшнийг татаж аваад заримдаа ингээд богинод ашиглаад тэгээд аялах боломж байдаг. Тийм учраас тэр юм ер нь Европ залуучууд аюу аялдаг санагдчихсэн ялангуяа зуны үйлрэл л та. За нийтийн дээр өөр бас нэг сонирхолтой зүйл гэвэл би галт тэрэг стуудаг байсан. Ойрхон хотод руу явхад 30 минут явах галт тэрэг болно. Би ч мөнгөчн рүү яваад 5 евро төлдөг байсан. Тэгээд галт тэрэгийг бол Италид очиод их ашигласан да. Монголд доо нэг галт тэрэг бараг цөөхөн сууж үзчихсэн. Тийм ээ. Чи Болоны тухай санаж байгаа юмудаа Канадын тухай миний санаж байгаа юмнууд уу. За Итали санаж байгаа юмнууд гэвэл одоо яг чиний хэлснээр бас алхдаг байсан гэх. Бас алхдаг байсан тий. Над чиг зүг чиг муутанд бол алхах одоо хэцүү байсан. Тэгэл нөгөө нэг чиний хэлснээр би бас годамжнуудын нэрүүдийг шийдлэхэд амар хэцүү байсан. Одоо ялгахад ч юм уу эсвэл тэгэл зүг чигээ олоход надад амар хэцүү байсан. Нима одоо хүмүүс юмыг өөр хардаг гэдэг шиг нима тэр годамжны нэрүүдийг романтик гэж харсан байна. Гэтэл би энд ямар хэцүү ядаргаатай ингэж харсан байна. Тийм нэг ялгаа байна. За тэгээд алхаж сурсан, их алхаж сурсан. Яагаад алхсан бэ гэвэл нөгөө автобусны билет айгүй үнэтэй санагдсан тэр үед. Тэгээд автобусанд суугаасаа илүү алхахыг илүүд үздэг байсан. Нөгөө автобусанд суух төлөх мөнгөө одоо хоол түрээсэндээ хийнээд ч юм уу тий. Тэгээд ч нөгөө Италийн цаг агаар яг Монгол шиг амар хүйтэн биш болохоор бид нэр 4 үлрэлд алхаж болдог тий. Хэрвээ бүр галт тэргээр явах шаардлагатай тийм газар руу явах гэж байгаа бол бас нэг өөр хэрэг. Гэтэ ингээ алхах зайтай бол бид нар бол 30-40 минут ингээд алхаад очдог байсан ганцаараа ч юм уу бөөнөрөө ч юм уу. Тэр айгүй тийм сонирхолтой. Тэгээд миний хувьд бол ийш тийшээ нэг аялаагүй хүний хувьд онгоцны билет энэ төр хэд байсныг сайн анзаараагүй юм байна. Бодчих байгаагүй юм. Гэтэ нөгөө хурдны галт тэргээр явж үзчихсэн. Тэгээ нөгөө нэг Италид чи юу байлаа? Нэг таксигаар яваад идэх чинь нэг тийм үйлчлэг байсан шүү дээ. Утсан дээрээ татчих аваад нөгөө хүмүүс рүү залхаал би тэр хот руу явах гэж ингээл тэгэхээр Лаплакаро тий нөгөө машинаар 2-3 хүнтэй цуг ингээд нөгөө юугаа мөнгө хуваагаа явчихдаг. Тэрүүгээр явж исэн юм байна. Тийм туршлага хөндлөсөн юм шүү. За Итали гэнэ. Канадад ирээд би зөвхөн автобусаар тэгээд нөгөө галт тэргээр явсан. Гэхдээ билетний хувьд бол нөгөө сургуулийн төлбөр төлөхөд нөгөө үнэ нь орсон байдаг. Тэгээд 4 сарын хугацаатай тэгээд оюутны картн дээр ингээд стикер наацсан. Тийм байсан болохоор ийш тийшээ явхад миний хувьд бол нэг хэцүү байгаагүй. Гэхдээ яг зуны амралтаар хичээл үзээгүй үед яах вэ гэд
гэдэг бас асуулт гарч ирдэг гэсэн. Тэгээ нөгөө хичээл сонгохгүй бол билет авч болохгүй шүү дээ. Нөгөө дискаунттай үнээр, хямдэрсэн үнээр. Тэгээд тэр үед бол яг хуу ийш тийш алхаад явдаг гэсэн да. Ажил руугаа алхаал эсвэл зүгээр хэрэгтэй үедээ тэгээл зүгээр бэлэн мөнгөөр төлөөд ч юм уу. Тийм сонирхолтой. Тэр оюутнууд төлбөрөө ингээд оюутны карттай хамт бараг нэгэн тээврийн үйлчлэгийг явуулдаг гэсэн хэрэг амар юм аа тий. Харин тийм. Тэгэл ороод жолоочтой харуулаад. За өнөөдөр яриа их сонирхолтой байлаа. Ингээд өнгөрснөө бодоод сайхан байна. Тэгээ бас нэг хөөцний юмнуудыг санаж би ч нэг Италиг яг цаг үргэлж санаж идэг хүн чинь. Ингээ ярьсан чи нэрээ тийштэй гэл тэгэл ялангуяа яг нэг алхах тухай ярьсан чинь одоо ингээд санаанд орж байгаа газар би ингээ пиаза мингеттэйгээр алхмаар байгаа байхгүй юу? Амар гоё талбайтай их гоё газар тэгээд баскетбол сайн нөө хоёулаа Болоны дахад их алхдаг гэд хэлсний нэг шалтгаан нь бол яалтчгүй явган хүн алхах зам талтай сайтай. Би ингээл алхаж яваад учиргүй машин зам руу орж алхах шаардлагагүй тийм ингээд тэгээд алхсан ч гэсэн нөгөө нэг зам талтай цэвэрхэн учраас амар байдаг. Тэрнийг бодлоо бас их санаж шүү. За иймэрхүү энэ сайхан яриаг өнгөрүүлсэн Нимада баярлаа. Тэгээд ярилцсанд баярлаа. Тэгээ өнөөдрийг бид хоёртой өнгөрүүлсэнд та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэн минь тэгээд энэ хэцүү үед эрүүл сайн сууж байгаарай. Хамгийн гол нь стресстэж болохгүй шүү. Тэгээд энэ хүү подкастаараа сонирхолтой яриануудыг хүмүүстэй өрнүүлээд тэгээд та хэд минь хэрвээ гоё сонирхолтой сэдв байвал комент хэсгээр санал бодгоорой тий. Эсвэл асуулт байвал биднээс асуугаарай. Надаас асуугаарай. Тэгээд та бүхэндээ ичгүй санаа зовхгүйгээр хариулнаа. За тэгээд түр баяртай. Баяртай. Баяртай.